эхэлт юм уу? За. Сайн байцгаана уу? Ингээ өнөөдөр та бүхэндээ өөрийнхөө одоо нэг өдрийг хэрхэн өнгөрүүлдэг талаар lifestyle vlog гэдэг лөө би яасан очрыг ойлгохгүй байгаа. Тэгээд ийм бичлэгийг хүргэж байна. За тэгээ миний хувьд бол өнөөдөр зураг авалттай байна. Тэгээд давхар бас vlog биччихээн. За энэ дээр бол хин нэгэн хүн алавдаж бол ингэж зургийг бол хавуулаагүй өөрөө өөртөө ажил гаргаж товлоод тэгээд йогийн зургуудыг мэрэгжлийн үнээр хавуулдаг байгаа. За тэгээд яг зураг авах шалтгаан нь гэвэл мэдээж followers суудтаа гоё зургийг хөргөх. Мөн миний хувьд бол йогийг анх зураг харж йогод маш их дурласан. Тийм учраас зурга гоё байлгах дээр илүү анхаарлыг хандуулдаг байгаа. Тэгээ яг одоо хэдий жоохон махлаг бие давхар байгаа ч гэсэн бас махлаг үеийн хаан зургуудыг үлдээе гэсэн зорилготойгоор зураг авалттай хийж байна. За тэгээд энэ шинээр баригдсан цэцэрлэг дээр амжуулаад хідэн зургийг авч байна. Заг ихний зураг авалт маань дууслаа. Одоо дараагийн хоёр дахь байрлалаа солиод зураг авах гэж байна. За тэгээд ямар ч за маш олон хүмүүс харж байгаа учраас жоохон ичж байна. Гэхдээ одоо тэгэл нэгэн баахан хүмүүсийг авчираад зураг авах болох гэсэн учраас энэ зэргийн зүйлийг төвчин. За тэгээд манай оюун жаргал модель маань бас өнөөдөр зураг авах болж байгаа. За тэгээд Бэку оюун жаргал хоёр зураг авах болж байна. Тэр хооронд би хувцас өмсөд поза бэлтэж байна. Ер нь нэг удаа зураг авахлахтаа хамгийн дээд нь 5 зураг гардаг. Ер нь бол яг нэг гоё зураг гардаг. Тэгээд хүмүүс болохоор нэг зураг авалтан дээр маш олон зураг гарах гэдэг гисэн бэко. Гэхдээ миний хувьд бол дээд нь 5 зургийг гаргадаг баа. Тэгээ одоо ингээд гиз маань одоо өдрөөс өдөр тамарж байгаа учраас 7 хоног 5 зураг 7 хоног болгон зураг авалт хийх төлөвлөгөө битээр гаргасан баа. За одоо хувцас салиати одоо даавраа эртөөс нь хавнгийн салиати. За нуруугаараа чатгараа хатсан хэрэгтэй. За за. Ааха бодчих. Одоо хөдөлнийхөө үйлдвэр рүү оръё. Хөдөлнийхөө үйлдвэр рүү. Өнгө хаван мөнгөөрөө кофе ачлаа. За. Яг уу. За өнөөдөр яалт ч гоо жоохон сэрүүхэн байна. Гэхдээ нүцгэн байгаад нүцгэн зургаа авахлаа сорьсон. Тэгээ ямар ч байсан цасан дээр нэг удаа нүцгэн бикинитэй зургаа авахлаа маш олон хүмүүс энэ уурын хөргсөн. За тэгээ ямар ч байсан өнөөдөр зураг авалт хийж гээ. Хавар болохоор бүрэн гадаа ногоороогүй байна. Тэгээ ямар ч байсан яг одоо хүл хараа гээд гэртээ таг сууж байгаа болохоор өөртөө бас ажил гаргаад яг одоо тавлаад тэгээд одоо зураг авалт хийж байна. Тэгээ би энэ яг юу гэж бодож байна гэхээр хүн гэртээ маш их хуйлаад юм уу өөрийгөө ингээд чон цэнтэй байхын тулд өөрийгөө чон шилбүрдэж өнөөдөр ингээд нүрэ бодно зураг авах гэх мэтчлэн миний хувьд бол өөрөө өөртөө ажил гаргадаг хувийн уран бүтээлч байгаа. Яа, өнөөдөр тэгээ миний эртөө тэгээ шинэ эртөө шамшаа шинэ загвараа. Өглөө 6-аас ажил маань эхэлдэг. Тэгээ өглөө 5:30-с ирээд өглөөний цаг хөнгөө очиад тэгээд йогийнхаа хичээлийг заадаг байгаа. За араас нь өгзөг хөвлийн фит оройнхаа хичээлийг бичдэг. Тэгээ өөрөө би давхар байгаа учраас тасглаа 100% зааж чадахгүй байгаа учраас модель охтууд авсан байгаа. Йогоч охтуудыг аваад одоо тэднэрээс сайн бас ажилтай болгож салинжуулаад тэр миний хичээлийг гүйцэтгэлтэй хийдэг байгаа. За тэгээ өнөөдрийн хувьд болохоор өглөө хичээлээ заагаад ер нь өдөр 12 гээд сулрж байгаа хичээлүүдэд бичээ. Тэгээд өдрийнхөө хоолыг идээд тэгээд өөдөө дээр нүрээ бодсон байгаа. Өнөөдрийн бодолд арай нэг юм мэрэгчлийн харагдаж байгаа юм зүтэй. Тэгэхээр энэ бодлыг бас хийдэг өөдөд баярлаа. Тэгээд өөдөө дээр нүрээ бодолчаад тэгээд зурга авчих. Бас кофего барьчихжээ чаавас. Амжилттай. Тэгээд 22-нд
бас өөдөө дээр цаг авцсан маа 22 нь хоёлаа цэцэрлэг төр хэлнээр. Баригууд бие хөвчээрээ. Нүү тэр хайрган дээр байж болж юм эсвэл хайр бол юм өвс юу байв. А за окей. Түр жоох ийш явах уу? Тий, тэгээд ажилт бид нэг айгу бүрсгэр гарах болно. За окей. За тэгвэл явъя. Болоог юм байна. Өнөөдрийн анхаасан зургийг та бүхэн энэ доор гарч байгаа хаягаар ороод үзэх боломжтой. Аль бие асар. Тэжээр. Аль бие асар чи. За одоо сайн ингэ зураг авалт маань дууслаа. Одоо бүгдээрээ гэрлөө нэ харцгаая. Гин гэрлөө. За ингэ зураг авалт маань дууслаа. За одоо гэртээ харцгаая. Алхаа унд турж байгаа хэлээр. Гэртээ хараад YouTube дээрээ шпагаал суух бичлэг оруулна. Тэгээ маш олон хүмүүсийн мөрөөдөл нь уян хатан болох байдаг. Тэгээд өөрийнхөө ямар ч хэсэн туршлагаас хэрхэн яаж хурдан сарын дотор шпагаал суух вэ? Тэр хичээлийг бас та бүхэнд оруулнаа. За бабай. Түр баяртай. За одоо ингээд 6 цаг өнгөрсөн байна оройны. Тэгээ айгу хүүтэн өдөр ээ амжилт зурга авлаа. Одоо гэртээ орж хаалаа идээд амарна. Ингээ миний нэг өдөр нэг иймэрхүү өнгөрдөг. Тэгээ хамгийн гол нь зурга авсан л миний хувьд амжилт. Юу шууд гарсан. За ингээд дөнгөж яг гэртээ орж ирээд хаалаа идчихэд өнөөдөр бол хаал хийж амжицсангүү. Тэгээ манай байрны доотлт байдаг ресторан маш гоё цотон шүл зардаг. Тэгээ цотон шүлийг нээдчихээд одоо ажил маань оройнхоо гол ажил руу орох гэж. Тэгэхээр яг одоо бол би 3 янзын хичээлийг бичгээр сууж байна. Хамгийн ихэнд бол жирэмсэн ээжүүдэд зориулсан хичээл. А 2 дугаар хичээл нь маш олон хүмүүс арцны сонголт шпагаас авахыг хүсдэг эр эмгүү хөгшин залуугуу. Тэгэхээр тэр хүмүүс зориулж хэрхэн яаж нэгэн сарын хугацаанд өөрийгөө бүтэн арцгаа нээх вэ? Ийм одоо трикүүдийг заах гэж байна. Тэгэхээр энэ заах хичээлүүдийг та бүхэнд зориулж бас бичиж байгаа. Тэгээ миний хувьд бол одоо та бүхэндээ амсын асар комментэн дээр бичсэн одоо сэдвүүдээр хичээлүүдийг хүргэхээр зорилго тавьсан байгаа. За хамгийн сүүлд нь та бүхэнд хооллолтын хичээлийг орно. Гэхдээ үүнийг бол YouTube-д оруулах боломжгүй. Явагдаж байгаа онлайн ангийн хан гишүүдэд зориулаад 7 хоног бүр юу идэж уу хоолтын хичээлийг бас оролцдог байгаа. За тэгээд миний хувьд бол яг одоо гадуур ингээд анкет бөгөлөхөд бол ажилгүй хүндээ ордог. Тэгээд хуваараа гэртээ суугаа хуваараа юм хийдэг гээд. Тэгээд зарим хүмүүс намайг гайхдаг. Ханаа чи юу хийгээд ингээд завгүй байгаа гэдэг. Чи уг нь одоо ингээд гэртээс ханч ирэмсэн дээш хараа хөвтж байгаа гэдэг. Тэгэхээр яг үнэндээ өөрөө өөртөө ажил цохиодог. Тэгээд энэ ажлын маань гол зорилго бол та бүхэнд өөрийнхөө мэддэг чаддаг зүйлүүдийг контент болгож хүргэх байгаа. Тэгээ өнөөдрийн хувьд бол өглөөнөөс ахуулаад нүрээ бодуулаад зураг авалтаас гадаа байгаль дээр хийгээд одоо оройнхаа бичлэгэнд орох гэж байна. Дундуур нь бол өнөөдөр жоохон бага идлээ. Өглөө жингээ үдсэн чинь би 75 кг болцсон байсан. Тэгээд ямар ч нөхөртөөгөө ижилхэн жинтэй алдсан байлээ. Тэгэхээр одоо хоолтон дээрээ жоохон танихтай байхгүй бол би жирэмсэнгээ харагдсан болгоно идээд ангууд улам илүү жин нэмэх гээд ах шиг санагдаад. Тэгээ би бол хоолтон дээр өнөөдөр жоохон сайжлаа. Тэгээ дараа дараагийн влогууд дээр бүр гоё одоо гэртээ хоол хийж та бүхэнд үзүүлнэ. Тэгээ гэртээ нэг өдрийг хэрхэн яаж өнгөрүүлдэг жирийн ээж байдлаасаа та нартай влог хүргэх болно. За ингээд түр баяртай. Одоо хичээлээ бичих гэж байна.